Sap. Заа түрэс нэг юм оргиж хөргсөн. Оргилон сайх өдөр хэлхэл юм байл та. Товчхон зэрэг чи гоё юм л да. Жилийн хугацаа 10. Айгуу гоё юм. Аа нэг кофе устгачаад мистик амсчаад. Гоё шүлэг шүү. Өмнөрийн хонгор шалхвал гиндөө нөхчилдэг тэр нотхийн хүү байсан юм. Вапич цвэшгээг орсоронд гишгэг газар хүрээ найрчи явсан юм. Хоёр талаас шасах зур шиг огцом гэлтгээд 27 удаа түүнийг бүхэд хов хог хоёртоо дарагдсан эх орн нь хэнээр дутаж хэрхэн хохирсноо харах сүвгүй харанхуй батхан ширвээд онсон сүв шиг бах цөл шиг баха ханган годгонож 27 мэд хорсолтойгоор хор хор бүцүүлж үлдсэн юм. Бүхнэр боорхиод гэж хурч дуулаа хөөц. Нөгөө л 27 таада нөгчсөн хүний өрс нухчих хинэтний өөдөөс нодрох зангидсэн эрс. Хүний ганц чамайг хөрөнгөх уусаа санаад ой мод шиг нөхтөө Цэргийн албатаа цуг орхиж оргсон гэж ярьдаг. Алтайгаа сонснаас ч адгийн шаарнуудаа үзэлцснээс ч болсон юм билээ. Үнэн гэж байдаг юм бол тийлж харна гэж чи антгаас юм гэнлээ. Өхөж байж олддог үнэн байсныг даанч чи санаагүй юм байна лээ. Тэнгэр эцгээс тэнцүүхэн хуй хөртэйж орчилдон дэрсэн аавын үсийг алаг үзэж тэрсэлсэн амьтдыг алчхчээ болохол байсан алаагүй харин алгадчихсан хөрөн хөхөөсчи маань хээлж хоёр шингэсэн алхыг хүний хүнд хөргөж болдукгүй хэрв хөргөж гэн сум болоод эргэж ирдэг юм байна гэж сумын мөсөд байгаа сурам оосортой бүх хараад би болсон чамай хоргоосны гөлгний ижлүүд над руу ч бас боргожл байсан Таны шиг гэгэн 27 насыг минь тамийн эрмэг хүртэл голдорч байсан. Ясугаадс хоёроо харамлаад ярцааж хуурлах тэдний дунд дол цагчсан нэгэн байсан. Долир нүдний хин чихөө харж өр зурх хутх шиг байсан. Адгийн шаарыг чам шиг алгад чахч болох нь байсан. Алгадаагүй харин аянгад цагийн тууж авчсан. Бичих бичгтэй бичирүү шиг өчүүхэн тэр бор гөлгнөөдийн боргож мэдхгүй хэлээр бичээд хоёр зүйтэй зүш шолмос ухаан сэлбэл хөрөхгүй холын хол руу төрсөн өрөө явуулдаг шиг төрөөлөө тэндээс явуулчихсан. Уулаа сансны талаг төлөөхөн нэг нь 27 тат өгч болдгийг холын тэнд ойлгодоггүй юм блэ. Үнний өнөөсний төлөөхөн нэг нь 27 тат өгч болдгийг холын тэнд ойлгодоггүй юм байна лээ. Энд ойлгодог юм байла. Мм. Харин тэрнийг үүлээ санаад явуулаа гэдгийг ойлгодог. Мм. Энийг ч ойлгодог байхгүй. Холын тэнд ойлгод юм лээ. Ах минь байгаа дүү минь болсон. Анд минь байгаа дүр минь болсон. Чамаараа аль би чинь айлын нүдэлд байгаа золбирох ноход мэт алтайгаар хаад гарчих гээд байсан. Ах дүүнэрийгаа чахталж авлаа шүү дээ. 27 нас хорвоо боосрлоод чирвэл даамаар хүний нас 27 нас буугаад нутх мордох очиранг бүүнд шиг цачаагаад зэм сум хоёр эсгүүц холын хол руу явчихсан чиний нас амьдралаас 27 удаа явсан хүн мөнхөрдөгч юм шиг аргыг нь олоод 27-оо давчихсан хүн мөнхсний лайтай амьдэрдэг юм шиг 94 оны 4 сарын 6. За та хоёр тэгээ байнахын мөнийг үзүүлнэ дээ. Тэгнэ. За их баярлаа. Ийм нэг станыг хэрэгтэй нэг гаргаж өгсөн үнийг ч бүр надаас маш их асуулт. Мэдэх юм аа. Яа. Нүнгүн эхтэй хөөх, нүнгүн аяхтаа сайхаар
Гэсэлээ. Миний одоо дотны найз. Тий. Базраа их хүн авчирж гэнэ үү? А? Базраа их хүн авчирж гэнэ үү тань дээр? Аа, авчирт юм аа. Ахиш контор юм. Шин ном гарсан уу сая? Гарсан. Хоёр шин ном гарсан. Энд хэд их ном байна нэ? 42. Герман Хеллер. Социализмтэй би коммунистуудтай маш хайртай болоод байгаа. За. Тэд намайг 20-д хашаадаг та. Миний юг юг өстэйдээс юм байгаа. Ханшиг. Дараара тавьчихад ингээд босоо захаар төчөг халхаг орж байгааны захаар төчөг яасан ба надад нэг баахны цоол өлгөч гэсэн. Би цоол одоо хоёрын өлгөөр болчихсон. Дэлхийд сорохгүй л байхгүй. Ялангуяа тэд нар надад мэргэжлийн хоройо тавьсан нь бүр гар болчихсон. Эх юм Монголд ажиллах эрхгүй хүн шүү дээ багшаа. Багшлах эрхгүй. Эх юм хасчихсан. Залуучуудаа ажиллах. Эрийн хэдэн оны үедээ, эрийн нэг хоёр оны үедээ их сургуультай эргэж ирээ гэж би Монгол улсын их сургуулийн ректор дорж өгдөг залууд миний үеийн болсон. Манай орчин багш нарын байранд нэг байшинт цог байсан. Манай хоёр хүүхэд нэг чацаг гэдэг юм. Хоёулаа хүүхдээ хөтлөж хайх Я оптав гэж хөтлөж хөтлөж тэр бид хаш гэдэг нь байсан. Тэгэхэд би дорчоо одоо өвгөн чих сургуультай ингэж ирэхтэй одоо дутуу дэсэн ажлаа хийчихэж байна. Компани залуучууд хатаа хийж байгаа. Гэж хэлсэн чинь. Яг үстэн гэж. Яача чамд нэг их засгийн газар 20 тавьчихсан учраас тэр зас 20 их цоцолж засгийн газрыг шийдэх хэрэгсэн хойно ярахаас биш би өөрөө мэдлж чамаг авч болохгүй шүү дээ засгийн газрын бодлогын эсрэг техникийн хэсэг болсон хойно би төгмөрлөд 20 тавьсан оо такси би маш сайхан дуулж байлаа Аримтайг бол арим, цагдаатайг бол цагдаатай. Цаа гэдэг цэхэдний аримтай. Айлгаа төрчихсэн ард түмэндээ энд нь монтог хүчрэхгүй бол миний эсрэг талд байлдаа өөрийн урсныг сонсоод би маш их баярлаж байна. Энэ үйл үйлчлэгт дотоодын хөтөн дайнд би яаж гарсан юм бэ шүү дээ. Би наадах мэдээллийг чи сонсоод маш их баярлаж байна гэсэн. Ямар ямар юу байх вэ? Монгол улс байхад дөрвөн дээд сургуульд дөрвөн дээр ерөнхийдөө дөрвөн дээд сургууль гэсэн. Монгол улсын их сургууль улсын багшийн дээд сургууль Өтөөч хүн дээр сурхуй, анрафаны дээр сурхуй. Цхуртаа багш байлаа.
сургууль сургуулийн удирдлагууд өөрийн шугамаараа намын гүшүүдтэй дамжуулж байсан. Миний хүнийг сайн гарч байгаа гэж та. Лохоц үчи дуусан ш та. Дуусан. Лохоц энэ нэг жил цэндаанд байж. Төмөр очир нь лохоц нарын хэмжээнд байж тавиад мөн малчны хөөгч хэмээс өргөж өгсөн ш. Таны тэгээ яагаад тэгээд атар таны хэл ам болдгоо байсан юм уу? Яагаад гэдэг байсан юм бол? Ерөөсө атархал юм аа. Ерөөсө хэл ам болдгоо чи баа. Атархал. Бид нэр надтай цог оршин залуу багш нар ер нь залуу хөгшингөө хөгөө багш нар сургуулийн хэмжээнд 7 хоногт 18-аас 20 цагийн хичээл заадаг үүрэгтэй. Тэгэд би 7 хоног 52 цагийн хичээл заадаг. Дөрвөн дээд сургуульд тийм. Тэгээд мөнгөийг ч ястаа уудалж байлаа да. Илүү цаг тэгээ мөнгөгөө. Анаачтай. Өтөн мэн фарнаадаг. Нэг хилээд цаг чинь 10 төгрөг биш. Аа. Татвар матвар авахгүй шууд 10 төгрөг байлаа. Одоо хөдлөмөр сонинд ажиллаж байхдаа үе бас хөдлөмөр сонинд намайг очиход 60 мянган уншигчтай байлаа. Тэгээ төрөлд ажилладаг үйлдвэрч нэвлийн гишүүн 60 мянган хүн байчих. Өдөр ерөөсөө шууд сахиал үлдв. Тэгээд намайг 13 жил ажилла тэндээс явхад цахиалагчид нь 120 мянга хүрсэн байсан. Хоёр дахин өссөн. Тэнд байж байтал ганц бас нэг хэл амдараа. Нэг өдөр өдөршний төв зөвлөлийн тэргүүлэгчтэй хорл болно. Хүн болгон суух гэрэлтэй гэдэг. Намын хорооноос нэг юм барьч гарын үсэг зорволж бүх хүний ажил дээр. За. Байхгүй хүмүүсийг хэзээ ирэхгүй. Намын хороонд орчиж гар их шиг зор гэж хэлээрэ. Тэгээ бүх хүмүүс ороод. Ажил тарсны дараа гайхаад одоо юу болчихсон юм бол гэж гайхсан ч. Тэгсэн чинь намаа авч хэлцэх гэж. Яагаад гэхээр шанал тоссон гинэ. За. Капиталист аюул занлыг авчирч байгаа. Маш их мөнгө олдог. Хоёр жилийн миний тэр орлон бүх мөнгөний жагсаалт гаргасан байгаа. Хоёр жил миний цагийг бүрдгэсэн байна. Хоёр жилийн турш маш нарийн нэг нахяа миний араас хөөцөлдөж. Бүтэн чинь би хоёр жилд 2 цаг 2 минутын ажил тасалсан байна. 2 жилийн дотор. Тэгэд яагаад таслав гэхээр юу шалтгаан байсан бэ? Ухаан би бол хэдэн зуун цаг илүү ажилласан юм байхгүй. Би өглөө ажилдаа 1 цаг төрүүлж очиад орой 2-оос 3 цагийн сүлд гардаг байлаа. Зардхан гэж нэг хасгийн нэр дуусна таагүй. Өдөрчдийн төв зөвлөлийн нарийн бичгийн дарга ш. Тэр бол маш их ажилтдаг. Бид хоёр өөд өөдөөсөө харс өрөөд. Хаалганы цаг ингээд төгжээ дуурахад би гараад ирдэг. Миний төгжээ дуурахад зардхан гараад ирдэг. За явах гэж байна. Явъя даа та. Орооччих шиг боллоо гэд ингээд хоёлаа гардаг. Тэгээд тэнгиж ажиллаа. Хөдмөр сонныг шин ер нь би Огон хөдмөрт насаар ажиллажсан олон хүн бий л 10 гаруй 20-д хүн бий. Тэгээд би л гол юм ин ачаагийн чичээч явсан.
миний бичсэн юм хүмүүс унших байх ерөөсөө маш их хүсэл төрүүлдэг. Тэгж ажиллалаа л хэвч нь 2 цаг 2 минутын ажил 2 жилийн дотор тасарсан. Тэгээ би хэлж байгаа юм. Юу ярьж байгаа юм? Би өглөө 1 цаг төрүүлж ирдэг. Орой 2-оос 3 цаг оройтж хайрдаг гэсэн чинь юу гэж хариулсан гэж? Тэр бол таны асуудлаа. Хөд Монгол улсын хөдөлмөрийн хуульд заасан 8 цагийн дотор та өөрөө ажиллаа хийх хэрэгтэй. Тэрнийг амжихгүй хийж чадаагүй хүн бол эсвэл халамтан эсвэл илүү цагаар сууж ажиллана гэж яхаа. Тэгсэн чинь гол юм нь юу гэвэл тэр үед яг тэнд мэдж явсан да Монгол улсын бүх оршин суугчдын цалингийн жагсаалтыг. Тэр үед чинь одоо бүх хүн дээд сургууль төгссөн хүн нэг ижилхэн тоо, дунд сургууль төгссөн хүн нэг ижилхэн тоо, ингэж ажил хийсэн хүн нэг ижилхэн тоотой яг цалин авдаг байлаа яг тэнцүү. За, Цэдэн бал дарах ганцаараа 2500 төгрөгийн цалинтай сард. Улс төрийн төвчөний гүшүүд нь 2300 төгрөгийн цалинтай. За, яамны сайд нь 1300 төгрөгийн цалинтай. Яамны орлогч сайд нь 1100 төгрөгийн цалинтай. Хэлтсийн дарга 950 төгрөгийн цалинтай. Тэгээд бусад ажилтнууд 700 төгрөгийн цалинтай. Тэд боловсралтай хүмүүс. Дунд боловсралтай хүмүүс 450 төгрөгийн цалинтай. Ерөөсөө яг гунастай ярьж хэлэх нь хайрч үлч. Цэдэн бал даргын цалин сонсно гэдэг сони юм аа. Тэгсэн чинь би гэдэг хүн 1000 сар болгоно 2 жилийн дунд шахаа өчхөд сар болгоно 1388 төгрөг болсон байна. Яамны сайдас Монгол бүгд найрамд Монгол Ард Улсын яамны сайдас дэше цалин болсон. Яаж байгаа юм чи? Тэгсэн чинь би тэр үед Ленин надад тосвосон дөө. Нэг Сэнгэгийн юу байдаг шв. Ленинтэй би нэг удаа очирсан юм. Ленин над маш их тосвосон юм. Харин хол явж ирзөөг намайг харин Ленинтэй гэх хүмүүс гайхаад байдаг юм. Сэнгэгийн өвгөн партизаны яриаг залдартай шв. Тэгээд Ленин над тэнхээр тосвосон л яраа. Тэгсэн чинь тэгсэн. За Ленин багшийн сургаалаар би ажиллаж амьдарсан. Хөдөлмөр. Тийм. Ленин зохиолдоо бичгтэй. Коммунизм гэдэг бол хоёр шаттай. Доод шат нь социализм, дээд шат нь коммунизм гэж. Социализмын үед хүн бүр чадлынхаа хэрээр ажиллаж, хийснийхээ хэрээр авна гэсэн ийм зарчим та. Хэн эс ажиллана тэр юу ч авахгүй. Хүн бүр чадлынхаа хэрээр ажиллаж, хийснийхээ хэрээр авна гэж. За, дээд шат, коммунизмын үед бол хэн хүн бүр дээд чадлынхаа хэрээр ажиллаж, хэрэгцээнийхээ хэрээр авна гэж. Коммунизмд орчихвол би чинь 100,000 төгрөгийн ажил хийчихвэл хэрэгцээ гарахгүй бол 1000-ын лаваад 900-г нь улсын төсөлтөд дэвхэл л да. Тийм сайхан байш. Би бол ерөөсөй хулгайлаагүй. Та нарыг над илүү юм бичээд өг гэж хэнийг ч шахаагүй, хэнийг ч ахуулдаагүй. Би бол ингээл бичээд сонингийн чинь гаргаад байсан. Сонин чинь намайг ирэхэд ямар байлаа хөдмөр сонин. Хүчээр л хүмүүсээ захиал үлдэг. Тэгээд улсууд уншдагчгүй байсан. Нэг иймэрхүү сонин байсан. Тэгээд одоо ямар байна? Хөдмөр сонин чинь тухаар гойсон улсууд гадуур зөндөө хугаад танад хөдлөр байна хөдлөрт юм гарсан гэдэг нэг гэж яваад ингэж байж ажиллаа би бол буруу юм хийгээг хөө юу ярьж байгаа тэгсэн чинь намайг юу гэж буруудахгүй шүүмжил хүлээж авахгүй шүүмжилийг чадлагаас сэргүүлдэг нөхөр яг мөнд энэ бол ингээд ямар шүүмжилийг хүлээж авдаг гүүр зөв шүүмжэд би хүлээж авах гэх юм. Та нар бол Ленин багшийн эсрэг
намайг шүмжилж байсан. Би тэгээд дана бусад ажилтнууд чи өдөрж ингээд уцаар яриад хүн орж ирвэл хов яриад ингээд суугаад ингээд ажиллаж цагийн цаг бүтэн хосор цаг хоцорч ирээд 3-4 цагийн урд би нэг юутаа ингээд гараад явчихдаг. Им аргалж бай амдрах. Би бол яа энэ сэтлээс бүх өөрийнхөө байгаль юм аа гаргаж ачаасан. Тэгж ажиллаа гэ та нар наа буруудахгүй байгаа юм бол би хүлээж авч чадахгүй шүүмжил байна. Тэ дама хальчихаагүй ямар ч гэсэн тэгэд үлдээсэй л да. Дээшээ таны бичгийн өрөөнд орох уу? А? Уран бүтээл жоохон ярих уу дээшээ гарч. За тавь. Гол байх уу? Асуу. Уун гэвэл. Энэ шин бүрэн чоны. Кабинет хамсаа. За их сонирхолтой. Бүх саслаа шүү. Зүгээр л их хамттай. Хамттай байна. Йоо. Цэлэн балдаргын цалин хийж чалаа. Сэнмаш. Сэнмаш. 450 төгрөг. Тэгээд ус удирчсэн 2500 төгрөг цалин. Гоон чихгийн ном. Оо. Гоон чихгийн ном. Гоон чихгийн. Техн. Тэгээд дүүдөө итгэж энэ алдарт сайхан одоо тууж хавлих эрхийг өгсөн. Итгэл хүлээл гэсэн танд их баярлалаа. Гайхын ангад цагийн туужийн гадаад төвлөлүүд нь танд баямар хэвлэн бай. Ямар ямар хил дээр хэвлэл байна? Аа, Вайнакийн тагийг үзүүлгэж байна. Вайнакийн энэ ангад цагийн туужийн гол дүрийн баатрын агуй тарагдчих та. Энд бичсэн байх. 19 цаг 53 минут чагаалсан Тэмээн хөзөөний хавцал Байнакийн авах шугуу нас олсон. 43 жилийн дараа орж олж авсан нэг бол их өндөр үнэ Тэмээн хөзөө гэдэг газрын хавцал дотроос. Энийн хулгын мэрчгсэн биднес шиг нэг хоёрын хоорондын эрчүүл ирвэл сум гарцдахгүй энийгээрээ савчих байж л да. Тэгэхэд энэ нэг аянгад цагийн туужийн гол дүр Байнак гэж одоо би хилчхэн зөв үү? 27 наснаа хорвоог орхисон гол дүрийн баатар бодит төв бодит хүмүүс. Тэр хүн зориулж аавтай гаяа ханд явж байгаа эн түүхийг ярилжсэн. Тэгээд тэр аав нь надад жингээс гэж одоо хүүгийнхээ тухай өөрийнхөө тухай гасаах та анд явж байгаад ярьж өгснэг нь хянган цагийн тууж болгож битсэн баггүй. Та энэ хянган цагийн туужийг ер нь яагаад бичиж гэж бодсон юм бэ? Яг одоо артмийн дотор домог болсныг гэл яриа. Нэг энд ороход л явж байсан хөөрхөн амтэн хүндэг юм хорго тусдаа нэг амтэн явсан хүний ганц хөөгч тэр аавын би таних юм. Би жоохон хөөхт байсан. Анчид дагаад анх ууланд анх хийж явахад өгөн хамгийн ахмад нь тэр өгөн Жанбек яг нэрээрээ байгаа. Жанбек гэж их цагаан сахалтай нэг ядамсрынгийн ядамсрын зураачийн то өлгөрч өгөн бөлөө туурч өгөн бөлөө зураг байдаг зураг байдаг шүү дээ. Алдарт яг тэр зураг шиг тийм тэр зургийг санагдуулсан тийм ихээ том бийтэй хүн байсан. Аха. Тэр хүний ганц хөө байхгүй. Тэгэхээр би энийг бичихгүй бол өөр юугаа бичих вэ? Социализмын үед бол энийг нэрлж болохгүй тийм. Чингис хаан нэг монголчууд яаж хайрсан нэрийг хэлж болохгүй гэж тэр үед Байнак гэдэг нэр хэлж болохгүй. Бүр тийм хатуу байсан юм аа тийм. Тэгсэн чинь бид нэр кино хийх гээд аянга цагийн туужийг кино хийх гээд аянга цагийн дуйл. Т
тий аянга цагийн дуйл гэж кино хийх гээд явж яхад нэг хасаг жолооч байсан юм нэг ногоон нүдтэй юм чи хэм блэд нүдэндээ харагдаад байна бидний жолоочаар явсан үшин чи бидний яриаг ингээ сонсоод байнаг байнаг гэд ярахад тэгэд бидний очиж аялаас хамгаалахад мэдгэсэн байгаа шүү дээ бид нэр чинь тэр Байнагын тухай хийлж байна. Энийгээр кино хийх гэж байна. Ингиж болдог юм уу гэж. Яг за мен моо тэнмил хасаг шиг. Тим хоройтой байсан. Тэгэд энэ тууж гараад энэ кино гарсны дараа бол эрэгтэй хөөхдөл төрвөл одоо тэмүүжин болдог шиг Чингис болдог шиг бүгд байнаг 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 гэсэн баахан олон нэртэй тийм хөөхтөдтэй бас Барвалтад Баяул гээд Баяул гээд Чингис хамт Чингис хамт Байнаг бийн тухай би бичих өртөө хөндлөлтэй Байнаг хамгийн сүлд алагдахад өмссөн готл нь миний аавын готл байсан Аа хөлдөө өглөөг ээж хөм үж сонсноо та нар. Хөм үү? Аа. Дотоо ойсон готлыг хэлэх үү? Гөө. Сарлагийн арсик элдээд хатуухан элдээд хэцөөлрүүлэхгүй. Тэгээ готл хийчихсэн. Хөм готл. Тэгээд нэг хар модны ёо гэдэг ялзархаа гэх одоо хар мод ялзраа дотроо ингээд өгөрчсөн ингээд бужигнсэн юм болдгоо шүү дээ өнгөрсөн мод улаан юм болдгоо тэрнийг шин төрхөөд усанд хийж оонуулж байгаа тэгээд ингээд төрөхөөр уу улаан болчихжээ хөхөрийг бас тэгж бол ойлгоно тэгээд юунд хийгээд татаачихна юун хатуу байх гэж гутлын шөөмөг хөө гутлын төрөө төрөөгийн хатаач хад тэгэд ойчсон тийм туваа маягийн гутл монгол гутл бариад гутлтай ишижлэх юм доо тэгэ бариад гутл шиг ингэж зожаалсан юу тавиагүй хоёр давхар сарлагийн ширээр дорнол тавьчихсан тийм гутл тавь ээж аавд ойчхад ингээ сууж байтал баянаг орж ийж Манай гэрийн гэр тэр уулын мохорт ганцаараа хөөгдөж явах та. Би өлгөөтэй байсан юм биш. Намайг өлгөөтэй өлгөөндөө хөвтж яхад орж ирсэн чинь эгчээ ахын энэ гутлыг би нэг төр өмсчихэд энэ өөрийнхөө гутлыг уллуулж аваад авчирж өгье гэд. Тэгэхэр нь тэгж улаан цайм гуйхт нүгвэ гэж хэлж ядааг. За тэгвэл тэгдэ. Ах чинь гутлгүй байгаа шүү дээ чи бас бодоорой гэж хэлээд тэгэд өгчөж а байнагийн хөлн тийм байж за биеинд өмсөн хөгчсчүүн нарийн хургун доктортой хөгчсчүүн дээлтэй бодосон тэр дээл нь бол Манай нот тэн тэр аянга цагийн туйлд гараад байдаг дахка гэд нэг төхөр байж тээ. Юу сүр сар хоч та дахка гэж тэр хүний дээл. За карбин буун миний авгах аавын 10 насаар дүү самаа гэдэг хүний карбин буу. А нөгөө улаан өнгөн малгаан мөн нөгөө давг гэдэг сар сур хочтын малгай байсан. Ийм юм юмсээр явсан. За тэр хувцсыг яагаад авсан юм гээд за аавын гутлыг яах вэ? Гуйгаад авчир. Тэр хувцсыг бол эрийн сайнаар дээрэмдэж авсан. Тэд нэрээс. Яах вэ гээд миний хоодасан гэж манай өвлж намаржаа байдгий. Уулын бүр тагтад. Тэр намаржаанд манайхыг байж яхад тэр дахка гэдэг сүр сарын сая гэрэлсэн цай залуу байж
Тэгээд сүр сарынд 3 хүн хүлээж очив. Баянахыг барьна гээд. Мөр энтерэ бүр холдуулчихсан. Тэгээд хэд хонж. Тэгэл ингээс сураг тавиад нохой хоцгойг сонсоод ингээл байж байтал өнөгч нь ирж явна гэж авгаана. Тэгдэг. Урт насан өгч намын гişүү хүн онцлог. Сараг баян урт насан гэж нэг өөрөө хөөх төрөлөө нэг том биш тийм авгаа байс юм аа сайхан. Тэр ирж явахад нөгөө улсуудын их нарийн таатар зохиоч. За чи ороод ирэхэд бид нэр суужил бай хөдлөхгүй сууж бай. Чи баянаатай хурвуулаа тараа тараа суучих гээд чандамлсан байдалтай тараа. Чи цайгаа тавгтаа цуг өгөөрэй гэж. Тэгвэл нөгөө хүн чи хоёр гараа авна шүү дээ. Тэгээд цайгаа хийж өгөөд ингээд тавьж байгаа тавгаа авчаад нөгөө хоёр гараа сулчин чинь байна хөөхөрээд хоёр гараа арал авсан. Тэгсэн чинь нэг нь өсөрч ирээд араас нь тэмрээд авсан. Нэг нь хөлдөн ингээд араацлдчих. Нэг нь бүсгүй хаваасан байсан юм. Тэгсэн чинь тэр дагга гэдэг тэр гэрийн эзэн бол араас нь их шуурхаа тийм хурдан хүн байсан. Тэгс ингээд авсан чинь ганц ингээд тонгорход цуухан дээгүр нөгөө толгон дээгүр давж очиод толгон дотор шигдчихэж. Гал гол байсан юм, гал гөсгөө байсан юм байна. Толгон дотор шигдчихсэн чинь нөгөө хөлөөс нь авсныг нөгөө хөлөөр өшгөлөө 50-аар доохоч хэвчсэн байгаа. Нэг өшгөлхөд тийрэхэд. Тэгээд нөгөө ирсний дээрээс нь ингэ цохоод өргөж ирээд газар цогчихсан. Ингэж өргөж ирээд ингээд балбчихад тэр гурвуулаа байхад хаа та нарыг би ахдөөгөө өөрийн садан төрлөө гэж бодоод би ирж байдаг та нарын байж байгаа байдал чинь намайг барьж аваад хасах халахын шоронд миний цусыг уух гэж та нар ингэж байсан юм бэ. За тэгвэл би энийг чинь ингэж хариулна даа гэд нөгөө гурвыг бүр батчаад одоо хөнгөж тоохгүй тэгээд нэг нь шид 50-аар дорч хөвчихсэн нэг нь нөгөө толгон дотор хөвчихөвчихсэн нэг нь ингээд хөдөлгөхийн аргагүй цохиулчихсан хөвчихэд нь авдэр хоймрын авдрыг нөргөж агаад доош харуулаад бүх юм асгац байгаа. Хоймрын авдрыг шөөрч аваад тэгээд дотор нь нөгөө хөвчихсэж байгаа дээл байж шээ. Цэргээс халагдчих ирэхэд нь ойж өгсөн дээл юм байна. Нэг л 5 хоног өмссөн юм өгөө юм уу тийм шинлээл. Тэрнийг өмсөөд улаан малгай нөгөө улаан өнгөн малгай гэж яваад тэгээд тэнд байсан карвин буу манай тэр самаа гэдэг нагц ёо миний авга ахын буугийн аваад тэгээд сомыг хамаг сумын өөрийнхөө нөгөө юм дайзантай хийж дүүртэл хийж аваад тэгэд үлдснийг хармаалж аваад өвөрлж аваад тэгэд одоо намайг сум өлгөөцөн та нар чадaltaй юм бол миний хойноос гараад ирчихээ гэх тэгээ гараад яваад өгсөн тэгэд морио уншаад давхиач юу зүгээр зөөлхөн гэлгэрээд яваад өгсөн гэж галгуулаад яваад өгсөн. Тэрнийч тэрчээр тэдний хэнийгч хараагүй. Тэр кинонд гардаг бидний хөрөл киноога зөв бас олон жил болохоор мартаж авах гэж тэр 3 хүн барих гэж. Уг нь тэр хэсгээс гадвал их драматиктай юм байна мда. Байнак яваас гэж. Байнакийн агуугаас 1992 оны 5 сар 17 19 цаг 35 минутанд гэж байгаа юм аа тийм. Энэ Сэлбэрийн харда Монгол ард улс гэж байна шүү дээ. Улс гэж. Улс гэж. Тийм. Хөөчм бичгээр бичдэг байх гэж. Энэ Монголын хээ уулз урлаад ингээд сууж гэсэн. Гарын уртаа хүм байжээ тий. Тий.
одоо цаг нөхцөх гэж хөөрхө сууж байхдаа. Эх орноос ургасан Монголыг үжин ятдаг хүн бол ийм юм хийч суух уу? Энэ 1981 онд Берлин хэлэгдсэн юм байна шүү дээ. Хавцсан бас их сонио өргөмс хавцсан юм шүү дээ. За энэ 13 дахь хэвлэлгээ. 23 дахь хэвлэл. Хөтөнгөр маань хэвлэл. Хамгийн олон хэвлэгч нь миний юм да. Юу байна? Турк байна. Энэ Франц юм шиг байна. Ямар ном юм? Франц үү? Энэ Голланд хэлээр байна. Энэ Франц байна. Мөн Франц юм шиг байна. Италия Франц. Харамгорон цаа гарван хүрдэн минут ойчилсан. Бэлэгт сайн цаг гэж яних хэлдэг юм. 13 гэдэг чинь Монголын хамгийн бэлэгтэй цаахан тоо юусын тодорхой гэж байна. 13 ал тайман 33 хорнос мэн гэдэг чинь тийм биш. Тэгсэн чинь нэг Христосын шашных нь юу германчуудыг өөрийнх нь шашинд оруулахын тулд үнд бүхий юм нь устсан байна. Маш сайн бэр ормөрг болтон устгаж байгаа. Тэгэд яасан? Германчууд бол эртний германчууд бол олон талаараа Монголын одоо малчин нүүдэлчд шиг юм сэтгэлтэй бодолтой заншилтай усд байсан. Ромын түүхчид, Грекийн түүхчид, Герман нар явсан түүхэндээ бичих нь яг манай одоо хөдөөний эртний монголчууд шиг хэдэн зуун жилийн өмнөх монголчууд шиг тийм үед нар байсан байна. Тэгсэн чинь христийн шашинд оруулахдаа үнтэй юм нь устгахад бүх юм ингээд үнтэй юм үнэг болгож байгаа. Тэр 13-ийн тоог бол маш чадварлаг устгасан байна. Одоо 13-ийн тоог бол дэлхийд айл үзэхгүй. 13-нд мөнгөний хаан шунсан гэж нэ хар баашин гариг гэж нэг юм дуулдаад байдаг шүү дээ. Гэхмээр тэгсэн чинь тэрний нөгөө исламын шашинтай түркөд төртөлтэй нэг ашиглсан байгаа. Одоо Туркийн Turkish Airlines гэдэг онгоцонд та нар суувал 13 дугаар игнэ гэж байхгүй. Ингээд суугаад ингээд суудлаа явж байтал 10, 11, 12 гэсэн 14 болоод явчихна. Тийм амжилттай устгасан юм байна. За хөн. За баярлалаа. Би уншиж байгаа өөрө дахиад та доор нь чичхүү цаа талд нь байсан ч бас
Баярлаа. Тэгээ Монголын захаачдад мэнч их боён хийж байна да. Цаад бол чинь сад өнхөнөр чинь тэрний мэдтийм үгүй юм гэхгүй. Хоёлоо одоо дараагийн ажлаа хөхтөнгөө романа гаргамаар байна хаа. Гэхдээ чи миний өвөлгүүдийг нэг хавлаа. Тэр би хэлсэн өвөлгүүдийг хавлаа. Тэгээд бусад туулуудыг хавлаа. Тэр галчгийн манайхан хайчсан нэг өлзий хэдэ бухал гэдэг нэг тууж явж байгаа шүү дээ. Тэгээд чамд хэлж байсан баха. Хэлж байсан. Нэг намайг мөрөөр тэг шууд залгаад явчихсан. Өлзий хэдэ бухал тэр гурван туужийг бол гурвынгийн ийм маягаар одоо өлдсөн гурван туужийг ингэж харахулчин хүмүүс авнаа. Гэтэ яха хүмүүс шин юм уншмаар санагдаад байна гэдэг аахгүй. Одоо ингэж тань өмнө гарсан бүх номыг уншсан хүмүүс шин одоо хөхтөнгөр шиг арманы юм уу гаргаж өгөөч гэж сал хийрээд байна. Таны цаг зав жоохон баг байгаад байна уу? Бичээд орчуулах ажил амжихгүй байгаад байна уу? Миний одоо тэр хөхтөнгөрийг одоо би нэг юун дотроос ярьж үзвэл миний тэр гар өчмөл. Тэгвэл нэр ахаа их гоё ажил хиймээр байна. Явчихэл байхад. Монголд бүр маш сайнэр хэвлээд гоё нээлтийн гоё хийгээд бүр их. Тийм. Ямар хэдэс ном орчуулчихыг хэмжээний номын хэлтэй хүн байна уу? Номын үг байна. Би дагуулж ирэх үү? Оо дагуулж ирээч яах вэ? Чи өөрөөс нь асуу. Тэгээ нэгнийг эхлээд олоодохыг би. За. Тэгээд олчаад тэний машин дүүлэх хэрэгтэй. За. Машин дүүлээд тэгээд энэ хүрээд ингэж төгсд юм а гэдгийг хэлж өгөхөд тэн хагас нь орчуулагдчихсан байхаа. Та гараараа бичсэн юм уу? Гараар бичсэн. Би тэр компьютерт би хийчих ёо. Тэгээ би хийчих. Та олчход надад хэлчихгүй. За за за. Тэгээ би герман хэлтэй хүүхд олж ирээд үргэлжлүүлээ орчуулад болгочихъя. За. Тэгээ энэ жилдээ багтаа гаргахч бол би бодоод байна. Тэгээд нөгөө би одоо ер нь ээлж үзэж маргаашнаас эхлээд л таны ярилд гарах. Тэгээд би яг таны одоо номоор яг ийм хэмжээтэй ийм цуврал хийх гээд байгаа. Тэгээд сүулдэ ингээ тавихаар чинагийн галсан гэдэг нэртэй ийм цуврал хийх гээд байгаа. Гой. Ингээ тавихад ингээд нэг айлбын номын санд ингээд бидээ бэлгэлдэг ингээд нэг юм цуурлаараа ботлж байгаа ухаан юм да. Тий. Тэгвэл бас ингээд энэ хойч үед маань, залуу үед маань бидэнд одоо хэрэгтэй юм да. Уншиж байв л. Би тэр их гэдэг таны өгүүлэг байдаг юм шүү дээ. Их гэдэг нэртэй өгүүлэг. Тий. Гайхалтай өгүүлэг шүү. Би тэрийг энэ цахимд оруулсан. Ямар л хүн шүү. 400 мянган хүн ирсэн юм шиг. Чи тэр эзэн гэдэг нэг өгүүлгийг нөрүүлээд үчээрэй. За. Ухаан миний хамгийн сайн өгүүлэг тэр бол өгшөө бат юм эзэн гэж. Ба 2 3 хаан хоц. Би таны Тэнгэрийн охин хамгийн дуртай шин. Аа. Тэнгэрийн охин. Тэнгэрийн охин чи яг дэлхийн утга зохиол юм. Ё алтан фондод орчихсан өгүүлэг л дээ. Тэр их хэдин өгүүлгүүд чинь ер нь тус бүрдээ нэг дор хаяхад нэг Монголын дунд зохиолчдын тууч шиг чин дарын шүү. Ройл гэж өгүүлэг байгаа шүү дээ. Аа. Дүр. Тий. Тэ өгүүлгийн төврийг ройлоор нэрлэх гэж байгаа. Болч л байна. Сонин өгүүлэг тэр. Сайн. Та тэр өгүүлгийг яагаад бичих болсон юм? Яах вэ та амтэрдээ юм байна. Тэр одоо бас таны сонссон яриа юу зүгээр яг зөвхөн. Одоо бид нар чи залуу багш нар нэг оронд нэг байшинд л олон жил хоригдчих байсан. Тэгэхэд тэр айлуудын хувь заяа яаж төгсч цааш өрнөж байна гэдгийг л хараад хажуунаас би болгоод өөрийгөө шаргуулчихгүй. Ястаа сайн юм уу гэлээ тэр. Өрөвдмөр шүү дээ. Ингээд нэг дүр тоглоод ингээд би тэр гүжирдүүлчихсэн. Эзэн гэдэг өгүүлгээ бодоод унших гэсэн үйлдэл шүү дээ. Эзэн би дахиад нэг тогтаа уншаа тэгвэл. Аа. Тэр бол үнэхээр элег амтэрч байгаа. Аа. Нэг мухлаа үгэн 70 насндаа зөнжээ гэд. Аа. Тий. Яг тэр одоо Тувачуулын хувь заяа тэр нутгийнхаа төлөө тэмцэж байгаа тэр хасгууд дураараа дөрвөж овоо могоог нь нурааж ингээд явж байгаатай чадах чинээгээр үйлчилж байгаа юм.
Данч Монгол улсын засгийн газар бол хасхийг дэмжиж тувааг дараад байдаг. Монгол эх орны бүрэн бүтэн байдлын төлөө тэмцэж байгаа нэг хэдийгэ дараад тэдний сүйтгэж байгаа улсуудыг ч дэмжиж байдаг. Одоо ерөөсөн хасхад мөн их юм очиж байна. Энэ төрлийн та одоо энэ олон улсад гарсан Монголд гараагүй номууд байна шүү дээ. Захиалууд. Энэ захиалуудаас аль нь Монголд гараасаа гэж боддог вэ? Ята болдгсан байл шүү дээ. Бүгд л гараасаа л гэж бодно. Тэгтээ ер нь эрх биш нэг өдөр гарах нь тодорхой юм бол Чингис хааны 9 зүйлтэй. Тэр бол одоо Монгол байсан цагт Чингис гэдэг нэр мартагдахгүй. Одоогийн энэ их өндөрлөг бурхны зэрэгтэй залсан энэ байдлаараа мэдээж байхгүй нь магад. Доошллоо доошллоо гэхэд Чингис шин нэг хувь хүний хувьд байж л байна. Тэгэхээр орон захаал гэж юм байсан цагт Чингисийг бол монголчууд мартаж чадах ч үгүй мартаж болох ч үгүй юм байна. Тэгэл одоо Чингисийг л гаргачих бол их учиртай юм байна монголчууд. За өөр монголчууд ч одоо Чингисийг яаж төрснийг яаж насварсныг мэдэхгүй байгаа шүү дээ. Миний онцлог бол би тэнд чи ингэж төрсөн чи ингэж насварсан шүү дээ гэж сануулж байгаа. Яагаад гэвэл би амар сонссон хар багада. Тэр үед манайх бичиг өсөхгүй артмын бичиг өсөхгүй артмын давуу талыг бичиг өсөхтэй хүмүүсийн дутуу талыг Аристотель бэр бичиж яасан байгаа. Нэг өндөрт нь бичиг өсөхтэй болчиход Аристотелийг харамсан бичсэн байгаа. За одоо бас тэднийсийн толгойн мангуурч эхэлнэ. Юмаа санахгүй. Одоо нөгөө бичгтээ найдаад ингээд нэгэнд биччихсэн юм тавиад яачих нь гээд ингээд байж байна. Гэж бичиг өсөхгүй байна гэдэг чинь хүний толгой чинь ёстой яг компьютер шиг байд юм ба шүү. Тэгээ би яа тэр хүний толгойн компьютероос хар багдаа сонсч байсан учраас дахин дахин сонсч байсан улсуудын хоорондоо ярихыг сонсч байсан учраас би тэрнийг яг өөрөө ингээд тэр Чингисийг төрөхөд байж байсан юм шиг насвархад байж байсан шиг тод санаж байгаа. Би тэнд төрөлт өгсөн өхөл өгсөн. Төв амрах цагаар. Амрах цагаар гэж байдаг хэрэг. Төв амрах цагаар. Тий. Энэ Оо энэ их нэг наадмын айхалтай ном шүү дээ. Нөгөө бүгд зохиоч гарс зурдаг уу? Тий. Ээжийг минь буцах намар хорвоод ирсэн ном минь. Энэ биеийг минь буцахын цагт хорвоод үлдэх ном минь. Монголын зохиочдын 9-р чуулган дээр 1993 оны 4 сарын 28-ны 14 цаг 26 минут утган хөвөнөн гэж байна. Тэгсэн чинь манад хажуу цогсч байсан залуучууд ингээд хараад л эс оюун. Энэ хүнийг тэр сагсрын юм аа. Тэр хавсрынгаан гарсан шүү дээ. Таныг би мэдэх юм аа. Хойндоо байгаа хотхоны эрийг мэдэх аргагүй. Өлгийтэй нэраа хөхтийн ирээдүйг таних аргагүй юм болов. Норугаан гарсан юм байна. Сингийн эрдэнэгоо байна. Гаадамгоо байна. Лавгоо байна. Энэ хин бэ? Хүрлөтхэн гарсан юм. Амьд яах гэсэн чинь нэг юм дутаад агч уушгаар санагтаад уншиж байна гэсэн нэг юм захиа байж. 13 удаа уншсан. Тий, 13 удаагаа одоо эхэлж уншиж байна. Тэгээд завсар хооронд нь би тэсэхгүй танд энэ захиаг бичиж байгаа гэсэн. Номныхын нэр нь юу лээ? Аа? Номныхын нэр нь Der Wolf von der Hündin. Азарган чан. Кичи нохо гэх чингэр кичи нохо хоёр наад номыг Монголд гарах юмар юм да гаргая да орчуулагч хол идэ тасхайгийн нуруугаа нэг тууж идэх шүү дээ Туугаар
Ирээ. Батрал царвал. Бор бэнд, бор өглөн байна. Хаттай хүртэл туваалж болж байна. Юу гэж хаялга хат? Юу гэж хичээв аха? Туваагаар. Хаттай хаттын ам гэж. Газар байд юм аа. Хаялга хат гэж. Анчт их очт. Бар хөөдөө. Манай Ол бол иргэд. Нэг айн иргэд гээд байдаг шүү дээ. Цуваачууд иргэд гэж хэлчихэ. Тэг бид нар бол адаа гэдэг салбар. Иргэдийн адаа салбарын чанаг баяны хүү хөтсөн маам. Жорог хуваа гэж. Хөтсөн маам. Хаттын ам. За ийм гай. Яг өгчлөвл хат давхарх чичтэй сэтгэлээ хаваалцаж би нэг бичээд аваадах юм шинээр одоо гарлаа шүү дээ за миний энэ номын үйл явдлыг бичээд би дэлхийн уран зохиолын хаалгыг цэлийтлон голгаад орж ирсэн гэж хэлж байна намайг тэрнийг миний бичгээд байж хахад Монголын зохиолчдын хувийн дараг цэдв шинэ авьяаснууд хаалга төрөн орж ирлээ гэж ихтгэлдээ хэлж байсан. Би тэр төрөн орж ирсэн авьяаснуудын нэг нь би байсан. Энийг энэ бол миний дэлхийн уран зохиолд гишүүнээр элсэх гэсэн өргөдөл байсан. Энэ өргөдөл маань одоо хэрэгжээд энэ олон хэлээр гал одоо 20-д хэлээр гараад ингээд монгол хэлэнд гарсан ганцхан хоёр дахь хэвлэл нь огт дуусчихсан анхны хэвлэл тэр дараа дуусан байсан. Ингээ гарахгүй олон жил уншигчд энэ номоор цангаад намайг шавндуулаад байсан чинь буян хийж муу бор хүү минь энэ номыг дагч хэвлж өгсөндөө өвгөн би магнай хагартлаа баярлна гэж болж байна. Энийг уншсан бүх хүнд би насыми наваара сэтгэлийми наваара буянгийми наваара чархлийми наваара Цавлонгийн минь харин битгий аваараа л гэж хүсэн ярьёд. Өнөөдөр 23 оны 9 сарын 5-ны өдөр 14 цаг 2 минут болж байна. За баярлалаа. Ахаа удаагаар бүрэлж байна шүү. За хоёр дүн Шагас нэг жилийн хоёр дүн хөдлөе дөө. За тэгцээ өмнөх хөдлөе. Замда болгоомжтой яваарай. Өөрөөс нь ийц очиж бодсон биш. Би та нарт тэр дуур байна. Энийгэрээ. За. Ярцаа. Смайл. Эсвэл чиг хий олж авсан дээр би маш их бахархдаг. Хэн хүн гэдэг чинь Сураар бодвол эр хар сур шүгэл байх хэрэгтэй. Эх орны ачаа татах эр хар сур байгаараа гэж. Хүүхдүүдтэй захидаг. Чи балаа гэхдээ. Тэ нүч. Би балаа аваад ирэх гээдсэн.
Таны бүх шүлгийн төв рүү те. Ми мандаж авсан уу юм. Оо. Дэлхийн уран зохиолын агуу их генерал Чингис Айтматов та. Элчин сайдын явны өмнө үйлсэл. Герман улсын загалмаа одыг төрийн дээд шагналын Кавьяны загалмаа одын хөхлөөж өчөөлөө. Дэлхийн агуу их зохиолчдын нэг нь Штрид Матарийн хүү болон тэднийд орж байна. Энэ өвгөн эмгэн хоёрын л үр сад нь бидтэй. 70 гарчсан үедээ иймэрхүү хоёр хүн болчиход нь Боргортой богд хар гэдэг хаан байсан. Энэ эмгтээтэй заяа төр хоол бүгдэж дөрвөн хүүхэд гарлаа. Энд би төрсөн юм байна. Овааны хажууд энэ өвлж байш. Энэ миний ээж 80 насндаа ээж минь өөрөө ойж явчихлаа. Нөгөө хуучны хувцас шиг устгачихсан. Тэр үед соёлын давтгаанаар бүх хувцсыг хянаж агаад устгачихсан байсан. Ээжийг 80 настай байхад цаг тавираад бид нэр хэдэн жилийн дараа үлээ 46 жилийн дараа үлээ 56 жилийн дараа үлээ анхудаа овоо тахиж баярлаад би ээжийг өргөж явлаа. Эхнүүдэл хийж явахдаа бас эхнүүдэл явахдаа миний бүцс дэрэлжж явсан юм тэр байж хата батлал. Манай хүү энэ халтай хүү. Нөгөө гүнд унага авахуулах шиг энэ сэтгэлийн гутралтай хүнийг энэ уянгийн ой тоглуулж аваад тэгэд би эмчилж байгаа. Тобосын хоёр шагналыг нэг суудлын дээр аваад анхудаа туваад очихдоо төрийн ерөнхийлөгчтэй Оршаггийн гараас авч гээлээ. Энэ одоо дэлхийд цууд гарсан нөгөө 14 Хамлайн 14 оргилыг одоо гарсан Карл Хайнц аа тийш тий Месснер гэдэг хүн миний ойлгоор ирж гэт хоёр кинонд нэг кино тоглосон юм. Манай мөнгөн сая Эверест яваад ирсэн. Оо за. Тэр Эверестэд чи миний нам булаатай хэвтэж байгаа. Эверест мөнгө царсанд өг гэж би Туваа улсын уулчдад $100,000 хандиулж тэгээд явуулсан чинь бүгдийн зургийг аваад над буцааж авчирсан. Номыг чинь авлаа, мөнгөийг чинь зарцуулчлаа. Үр дүнтэй боллоо гэж. Бороожуулах төхөөрөмжтэй ажиллаж байна. Одоо энэ төхөөрөмжийг тавьсан 12 оны 4 сарын 12-наас хойш мөн Улаанбаатарт бол нэгч бороороо юу кан барах болоогүй. Улаанбаатар дан бороотой байл. Тийм их бороо орсон учраас сүүлийн 2 жил энийг ажиллаулаагүй. Одоо энийг бол манай хүү хуйлуулад говийн 5-6 газар сойрлуулчихсан байна. Дундговын сайхан овоо суманд сая байлсан. Сайхан овоо залгсан. Улаан нуур бол одоо ёстой мэлтэлж байна. Юунд шинхэхийн даваан дээр хийсэн байна. За тэгээд буцаар яриаха. За. Зөндөө чилээлээ. Цаг гаргасан баярлалаа. За. За. Баярлалаа. Ирсэнд боллоо. Цангаж байсан төмнийхээ цангааг тайлсан дээр баярлалаа. Тий. Оюуны цангааг нь тайлъя да. Тий, оюуны цангаа. Сяа. Энэ бослооч мөн чих бат юм да. Энэ моднууд л гоё уу. Тэр өнөдрийн уулзалт маань ийхүү. Хата өндөрлөө. Би сая тэр орчуулсан тэр ном, за тэр нэг ном нь тэр одоо 20-д хил дээр хэвлэгдсэн
Зүр үнэхээр яг өндөө зүр нэг юм. Одоо нэг урам зориг авчих. Одоо биширийн за биширэг бол угаасаа угаасаа ойлгомжтой. За угаасаа угаасаа үнэхээр Монголд үнэхээр ийм боловсралтай, ийм мундаг хүн, Монгол ахгүй, Монгол соёл, Монголын одоо энэ аж ахуй те бүгдийг ингээд дэлхийд түгээгээд явж байгаа. Ганц мохохгүй. За нэг ийм өнөөдөр нэг ийм гоё одоо влог зочилсан влог боллоо. За ингээд базрыг дагаад ингээд влог хийх юм бол яа ясал эвгүй эвгүй сонин сонин одоо ийм аялал болох нэ. Тэгээ одоо энэ ам чухал чухал дутагддаг үнцэг юм л дээ. Ингээд очоод ингээд уулзгаад ингээд гоё халуу яриа өгнө. Яг ингээд үлдэх юм уус баг багт тийм. Ингээд яг юу болоод ирсэн юм. Би арай ерсэн тэмдэглэл бичих. Тэгэл өөр нэг ахгүй ганц нэг зураг тийм. Аа жанхо фамт ухаар бас цадах чинь бас сайн дарамтчулна. Зураг авах уу бичлэг хийх үү? Бичлэг хийх гэдэг ингээд нэг төрлийн хамаагүй хөшөөлүүлчихдээ зураг авах. Захагийн бичлэг гэдэгтэй цацагдсан цог нь тийм. Аа нэг уулзалт юм шүү. Чия. Цааныг мовстэй бил орч ирлээ. Төрөн 3 цаг өнгөрч мэдсэн чи 2 цаг 55 минут. Уг нь бол айхтар удаагүй юм шүү. Гэтэ их ядарсан мэдрэмж авч байна. За гэтээ их гой ядарлаа. Амгад цагийн тууч гээд роман дээрээ юу авлаа. Тэр юм гой гар хэсэгтээ юм гой зохиолчихоо. Зориулж бичсэн мөнхтэй юм гой өө. Хевллийн номыг авлаа. Энэ бол 3 дахь хевлэл юм байна. За дахиад бас чинагаан басан гой яруу найргийн эр хар сур гэдэг юм гой ном авлаа. За тэгэд хүн чинь бас ингээд өнөөдөр саяга том хэмжээний юм лекцэнд барах суудсан байна шүү дээ. Тэгээд лекцэн суучглаар чи ядарт юм. Нилээ толгой ажилласан болохоор ядарсан юм болов. За базар битэр тэгээд офстер ороод ирчихсэн. Өнөөдрийн битэрийн одоо эрхэм нэгэн хүмүүнтэй очиж уулзах тэр сайхан аялал маань их хүндрэлөө. За тэгээ дараагийн влогоор эргээд уулзцгаая.